Өнөөдөр ингэн онцгой дэлгэр өдрөөр өрчлөн хорвоод мэндэлсэн баяр тэднэрэн тохиож байгаа охин Ариун Заяагаас нийлбэрэл шүүн сүүн бурхан ичийдэн энэхэн амьдралыг амтлах боломжийг олгосон бурхандаа гэсэн хүндэтгэл байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хурцж байна уу та? Сайхан. Алтан цоож игч мөн үү? Байна. За танд өнөөдөр ингэн өнгөт орчлонд охинтой болж гангарсан орчлон хорвоогийн онцгой сайхан дэлгэр өдөр баярт өдрийн мэндийг та бүхэн тандаа өргөн дэвшүүлэн мэндчилье. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. За. Хайртай ээждээ энэ л өдөр намайг төрүүлж өдий зэрэгт хүргэж өдий зэрэгт хүртэл минь хайрлаж ирсэнд баярлалаа, ээж. Охин нь таны хаан цэл залуу насны чинь цэцэглэж ургасан ганцхан охин өрвөлж төрсөндөө хамгаас их баярлаж талархаж явдаг шүү, ээж. Танд охин нь хязгааргүй ихээр хайртай шүү. Миний ээж бол миний хамгийн нандин үнэнч зөвхөн ард тал минь бат зогсох тийм л амин эрдэнэ юм шүү. Ээжийгээ уурлуулж, уйлуулж, хомдоож байсан өдрүүд зөндөн, үнэхээр их уучлаарай, ээж. Та миний амьдралд хамгийн дайчин, хамгийн хүчирхэг ээж хүн шүү. Охин нь танаараа зөндөө их бахархаж явдаг шүү, ээж. Ээждээ эрүүлэн хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсье. Хайртай шүү, ээж. Таныгаа хүндэтгэсэн таниасан мандсан наран таны үргэлжлэл охин Ариун Заяагаас нь гэсэн хүндэтгэл бэлэг ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Тэгэхээр та минь өрөм амин хайртай үргэлжлэл охиндоо зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. За, охиндоо эрүүл энхийн гурван хүн хүү төрүүлсэн миний охин чинь мундаг шүү. Тэгээд гэр бүлд над жаргал сайн сайхан бүхнийг хүсье. За, тэгэлгүй яах вэ? За, тэгээ нэгэн сайхан дуун цацлыг ижид минь зориулаад өгөөрэй гэж охин нь хүссэн байх шүү. Та минь харин утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, өнгө хорвоод өөрийн сайндаа би төрөөгүй. Өдөр өдрийн нарыг үзэж тэнгэрийг харах өндөр их тавилан хайрлсан ижийдээ баярлалаа. Ээждээ ээжийнхээ үрэн болж ирсэнд энэхээр ихээр баярлаж явдаг шүү. Охин нь хичээж зүтгэж амьдрнаа. Харин та минь эрүүл саруул сайхан урт насалж удаан жаргаж урт удаан охиндоо сургаалан хайрлаарай. Хайртай шүү, ээждээ. Хуурамч ертөнцийн өнгөд хувирдаггүй ганцхан сэтгэл би. Хайрлах хүслийн чандад урвадаггүй ганцхан итгэл би. Хатуу хорвоогийн харгуйд хазайдаггүй ганцхан аврал би. Хайгаад хайгаад. Харагддаггүй хайртай ээжийн минь зүрхэнд амьдардаг даа. Жаргал зовлонгийн тойрогт жаргадаггүй ганцхан нар би. Жолоогүй зүрхний дэргэд холддоггүй ганцхан сар би. Чамд орчлонгийн хэмнэлд анзаардаггүй ганцхан бурхан би. Жаахан ээжийн минь хайранд заяа тавилан бадамладаг даа. Хайртай ээжийдээ зөндөн ихээр маш ихээр баярлалаа. Өнөөдөр миний биш таны минь баярын өдөр шүү. Бахтам ерөөлт бурхан шүншигтэй ээжээ Заяа. Хайртай шүү. Бүх зүйлд баярлалаа ээжээ. За танд болон таны амьдрал гэр бүлд энэ ертөнцийн дэлгэр дэгш жаргал бүхнийг дээдлэн өрөөн хүсье дурсамж дүүрэн сайхан баярлаарай баяртай. За баярлалаа, баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг ээжээ бурхандан эрхэмлэн зориулсан урд нь өнөөдрийн онцгой сайхан өдөр орчлонд мэндэлсэн онцгой сайхан баяр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж төгс төгөлдөр дэгш дүүрэн жаргал бүхнийг хүсье дандаа харзандан гэрэл засруулан инээмсэглэн бишээж яваарай.